байлаа сухас өөр аргагүй хамгийн сайхан гэдэгтээ хинч мархгүй чи тийм ингээд даруй байдлаараа хэвчээр хажиргүй байглаа гэрийг минь гээгүйч ингэртэй эрхлүүлж дэврэх хүрсэн ээж бүж амьдралаа эхлүүлж гарай надаар бэхлүүлж өнгөрснийг цэглүүлж ураг шарах ёстой гэгцэлж урлах замыг тэгшилж бидэн давах олон зам бэ аврын хөвч чадах хатуухан зам бэ цаашлах зам тулах олон зам бэ хамаагүй хоёулаа хамтлах те зан күнч юм байна хажуу чи юмэн байна хамгийн халуу бүсгүй хажуу суха хань юмэн байна амарга төрэ чи юмэн амарда амдэрлийн хатуршад хамтран санаа амар байна хоёр хүүхдийн минь их хосуу сайхан чи минь их орвогоор дүүрэн бардам хэлэн чи минь их амдэрлийн хатуршад хамтран байх хүсэл байна амдэрлийн хатуршад хамтран хоёр хэсэг байна чи минь ардад хэсэг өвчин Хоёр хамт бол байвал хайраар дүүрнэ гэр минь Миний хайртай хань навэ чи минь хайртай бир минь Хатан ухаан үцэглэн го хайрын дээл эхнэр минь Чамтай үнэнч байна хайрын чамтай хэцүү бүхнэг дайрын Чамааг өдөр болгон найрын чамтай бүхэл зүйлээ яйрын Хуцрын чи минь уурлах цимэлхээсээ илүү зүүлсэн Улам их хатан ухаан бүхнэг яг л үүлсэн Үцэглэн го хэвэлсэн настаа өс мэтэвэлсэн Чихэн амдэрлийг урлах гэж учиг зүгээс үүлсэн Хайрын минь хайрын минь чи минь эхнэр минь эхлий минь Хонгор үрсэн Эш намаг а болгосон гэргий минь Hey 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 To my wife just only you Yeah Шинжэн зүрх тагдаж хондоо Маргааш бидний хором my love Мөрөдөл минь билэг шинэ өглөө Миний амьдрал зөвхөн чиний төлөө Амьдрал миний гэрэг нисэн чамд Одоо чи бид